Монгол улсын боловсролын их сургууль. За сайн байцгаана оюутнуудаа. Энэ удаагийн лекцийн хичээлээр тоглоомын сонгодог бөгөөд орчин үеийн онолын тухай ярилцсанаа. За энэхүү бүлэг сэдвийг судалснаар та бүхэн дэлхийн эрдэмтдийн боловсруулсан тоглоомын үзэл санааг ойлгож таньж мэдхийн зэрэгцээ энэ үзэл санаанд тулгуурлаж бага насны хүүхдийн тоглох үйл ажиллагааг удирдан зохион байгуулах улмаар хүүхдийн тоглох үйлийг шинжлэх ухааны үндэстэй зохион байгуулах хүсэл эрмэлзэлтэй багшлах юм аа. За тоглоомын онолыг сонгодог бөгөөд орчин үеийн онол гэж хоёр хувааж үздэг. За эхлээд хэдүүлээ тоглоомын сонгодог онолтой танилцна. За сонгодог онолт илүүдэл хүчний онол, зугаацсан наадах онол, дасгалын онол, давтах онол, зүн сонгийн онол, өсөлтийн онол, эгоцентрик онол гэсэн онолууд багтдаг. За багш нь энэ слайдн дээр та бүхэнд тоглоомын сонгодог онолуудын англ, орос, монгол хэллэгүүдийг бичсэн байгаа. Тэгэхээр та бүхэн энэ удаагийн лекцээр эдгээр онолуудын талаар товчхон мэдээлэл авна. А цааш нь үргэлжлүүлж судлахыг хүсвэл эдгээр үгнүүдийг ашиглаад өөрсдөө эрэл хайгуул хийж суралцах юм шүү гэдгийг анхаарал таваарай. Эхлээд хэдүүлээ нэг видео бичлэг үзье. Видеог үзснийхаа дараа та бүхэн яагаад хүүхдүүд ингэж зориг чиглэлгүй чөлөөтэй, эмх замбраагүй, ийш тийшээ гүйж өсөрч харааж тоглох юм бол өөрсдийнхөө сэтгэлийг хилээрэй. Хүүхдүүдийн зориг чиглэлгүй гүйж гараж байгаа өсөрч дэгдэж байгаа энэ үйлийг тайлбарладаг онолыг илүүдэл хүчний онол гэж нэрлэж байна. За энэ онолыг Германы эрдэмтэн Шиллер 1773 онд анх удаа дэлхийн нийтэд боловсруулж тайлбарласан байна. За дараагаар нь Английн эрдэмтэн Спенсер 1875 онд энэ онолыг илүү одоо үргэлжлүүлж судалж хөгжүүлсэн байна. За энэ онолын гол үзэл санаа нь бага насны хүүхэд ингэж учир утгагүй гүйж харааж тоглож байгаа нь түүнд хуримтлагдсан илүүдэл хүчийг сулшахад оршиж байгаа гэж тайлбарладаг. Өөрөөр хэлэх юм бол насанд хүрэгчд буюу эцэг эхийн асран хамгаалагчт нь хүүхдүүдийн хийх ёстой зүйлийг өмнөөс нь хийж өгдөг. Жишээлхиим бол хувцсыг байнга өмсүүлэх, хоолыг хийгээд урд нь тавих гихмичлэнгээ хүүхдэд өөрт нь хийх үйлдэл үлддэггүй учраас хүүхдийн биед тодорхой хэмжээний энерги хуримтлагдаад байдаг. Тэгэхээр энэ хуримтлагдсан энерги нь физиологийн хувьд энергийг суллах хэрэгцээ үүсэж байгаа. За тийм учраас энэ илүүдэл хуримтлагдсан энерги хүүхэд суллах зорилгоор ингэж тоглодөг юм а гэж тайлбарладаг онол.
За дараагийн бидний тайлбарлах онол зугаацн наадах онол. За зугаацн наадах онолыг Германы эрдэмтэн Мориц Лазарус 1883 онд дэлхийн нийтэд анх боловсруулж танилцуулсан баг. За энэ онолын гол үзэл санаа нь бага насны хүүхэд мөн адил насан туршид ч гэсэн ямар нэгэн ажил үйлийг хийгээд алдагдсан эрч хүчээ нүхэж авах зорилгоор зугаацж тоглох юма гэж тайлбарладаг онол. Өөрөөр хэлэх юм бол хүүхдүүд маш их ядарсан үедээ тоглох юм бол буцаагаад энерги хуримтлуулж авч болдог байна гэсэн үг. За энэ насан туршид бид нарт ч гэсэн хамааралтай. Хаяа бид нар маш их ажил хийгээд ядарсны дараа зааланд ороод хэдэн минут тоглоход би сэргээд ирдэг. За найз нөхдөө дуудаж ирээд гэртээ даалуудаад хүзэр тоглоод ингэсны дараа бидний бие махбод маш гоё сэргээд эрэг мэдрэмжтэй болдог. За энэ нь яагаад ингэж байгаа юм гэхээр бидний биенээс тоглох үед аз жаргалын гормон буюу серотонин ялгардаг гэсэн. За энэ ялгарж байгаа даавар бол бидний би махбодыг маш гоё аз жаргалтай эрэг мэдрэмжтэй болгож өгдөг байна.